Бүгдээрээ энэ тунхаглалаар Бурхан бидний амьдралд, таны амьдралд, таны гэр бүл, хань ижил, ёстой бүхий л ажил, бизнес, үйлчлэлийн бүх талбарт, бүх төвшөнд чинь гайхамшиг хийх болтугай. Би өөрийн амьдрал, бие махбод, сэтгэл зүрх сүнсийг цорын ганц амьд Бурхны хүү Эзэн Есүс Христэд дахин зориулахаар шийдэж байна. Би Есүс харьяалагддаг. Есүс Христ бол цор ганцаараа эзэн мөн. Есүс бол миний амьдралын цорын ганц удирдагч мөн гэдгийг би зарлан тунхаглаж байна. Би өнөөдөр өөрийн амьдрал, ирээдүй, хувь заяаг эзэн Есүс Христтэй холбож байна. Миний амьдрал, миний аав ээж, миний хүү охин болон ах эгч дүүс нар минь аврагч эзэн Есүс Христийн цусан дор байдаг бөгөөд бид бүгдэд ямар ч бузар муу хор хөнөөл хүрч чадахгүй гэж би зарлан тунхаглаж байна. Эзэн Есүсийн нэрээр. Эзэн Бурхан минь ээ, таны үг миний амьдралд биелэгдэхийн тулд ажиллах Тэнгэрлэгч нарыг амьдралд минь байршуулаач. Эзэн Есүсийн нэрээр. Миний хувь тавилангийн замд саад тотгор учруулж буй бартаануудыг эзний Тэнгэр элч нар зайлуулаг. Эзэн Есүсийн нэрээр. Би тунхаглаж байна. Хүмүүс намайг хэн гэж хэлж буй нь намайг тодорхойлохгүй. Харин эзэн Бурхан түүний үг намайг хэн гэж хэлж байгаа нь л жинхэнэ би мөн. Эзэн Бурханы надад өгсөн бүхэн надад байгаа гэж би тунхаглаж байна. Би зарлан тунхаглаж байна. Миний хувь тавилан хинч юу ч зогсоож чадахгүй. Би үргэлжлүүлэн хувь тавилангийнхаа төлөө амьдрах болно. Эзэн Есүсийн нэрээр. Би бол үргэлж ялагч байхаар мэндэлсэн. Би ялагчаас илүү ялагч. Эзэн Есүсийн нэрээр. Ялалт нь эзэн Есүсийн нэр дотор минийх. Намайг юу ч зогсоож чадахгүй. Эзэн Есүсийн нэрээр. Би хизээч үгүйсгэгдэхгүй. Эзэн Есүсийн нэрээр. Би хизээч ухрахгүй. Эзэн Есүсийн нэрээр. Миний хувь заяаны эсрэг ажиллаж буй дайсны эдээрээс эзний шийтгэлийн гал бууж тэднийг шатааг. Би галыг тунхаглаж байна. Гал, гал, гал. Эзэн Есүсийн нэрээр. Өө эзэн Бурхан минь ээ, та босооч. Миний түүхийг өөрчлөх Тэнгэрлэг зүүдийг надад өгөөч. Эзэн Есүсийн нэрээр. Эзэн Есүсийн Тэнгэрлэг алдартай намайг холбох хувь заяаны маань шатыг та надад харуулаач. Эзэн Есүсийн нэрээр. Тэнгэр газрыг бүтээсэн эзэн Аава, миний өмнө таны байршуулсан зүйлсийг олж харах сүнслэг нүдийг минь нээгээч. Сүнслэг болон санхүүгийн талбарт ялалт авчрах нууцыг надад илчлээч. Эзэн Есүсийн нэрээр. Аава, тэмдэг гайхамшгууд миний хувь ногдол байх болтугай. Эзэн Есүсийн нэрээр. Тэмдэг гайхамшгууд миний амьдралд цутхан орж ирж урсаг. Эзэн Есүсийн нэрээр. Ариун сүнсээ, та надад тэмдэг гайхамшгуудын хамт айлчлан ирээч. Эзэн Бурхан минь ээ, намайг илүү өндөрт халин нисгэх сүнслэг далжигүүрээ та надад өгөөч. Эзэн Есүсийн нэрээр. Амьдралдаа үргэлж амжилтанд хүрэх сүнслэг чадварыг надад өгөөч. Эзэн Есүсийн нэрээр. Эзэн Есүсийн нэрээр миний амьдралд байгаа бүх сүнслэг дайснуудыг устгах сүнслэг чадвар болон хүчийг надад өгөөч. Би эзэн Есүсийн дотроос зарлан тунхаглаж байна. Миний тэнгэрлэг мөрөөдлүүд гарцаагүй биелэгдэх болно. Миний гар оролцох бүх зүйл эзэн Есүсийн нэрээр хөгжин цэцэглэх ёстой. Эзэн Бурхан минь ээ, босооч. Надад оноогдсон тэнгэрлэг боломж, хувь тавиланд тэнцэх ур чадваруудыг эзэмшихийг надад зөвшөөрч өгөөч. Эзэн Бурхан минь ээ, босооч. Эзэн Есүсийн нэрээр намайг нийгмийн талбарт бүргэд мэт байлгаач. Миний хувь тавилантай зөрчилдсөн сатааны альва хэлэлцээр төлөвлөгөө бүрийг би эзэн Есүсийн нэрээр хүчингүй болгож байна. Миний гайхамшгуудыг хойшлуулж, удаашруулж, хүчингүй болгохоор томилогдсон сатааны бүх эрх мэдэл, хүчнүүд яг одоо устгагдаж алга бол. Яг одоо, яг одоо. Эзэн Есүсийн нэрээр. Миний хөгжил дэвшлийг удаашруулж буй хүч бүр Эзэн Есүсийн нэрээр тараагдан сарнин алга бол. Эзэн Есүсийн нэрээр. Намайг урагшлахад саад болж буй эцэг эхээс минь өвлөж ирсэн бүх хараал яг одоо галдан шатааг гал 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 Эзэн Есүсийн нэрээр. Эзэн Есүсийн нэрээр миний амьдралд нөлөөлж байгаа бүх үе дамжсан хараал бүрийг би устгаж хүчингүй болгож байна. Эзэн Есүсийн нэрээр. Эзэн Есүсийн нэрээр би гэр бүлийнхаа бүх бузар муугийн гэрээнээс татгалзаж байна. Эзэн Есүсийн нэрээр би өөрийн болон үр хүүхдүүдийнхээ амьдралыг гэр бүлд минь нөлөөлж захирч ирсэн бүх бузар муу сүнснүүдээс салгаж тасалж байна. Эзэн Есүсийн нэрээр зайл сатана. Эзэн Есүсийн нэрээр миний гэр бүл үр удмаас зайл Есүсийн нэрээр. Эзэн Есүс Христ миний болон миний үр удмын эзэн болсныг би зарлан тунхаглаж байна. Амен. Би өөрийгөө болон үр хүүхдүүдээ өвөг дээдсээсээ дамжиж ирсэн бүх муу ёрын гэрээнээс салгаж тасалж байна. Эзэн Есүсийн нэрээр. Амьдралд минь байгаа бүхий л зөрүүд хөшүүн асуудлыг би яг одоо Эзэн Есүсийн нэрээр булшилж байна. Надад тохиолдсон бүхий л бухимдал, бүтэлгүйтэл, урам хугаралтаа би чамайг Эзэн Есүсийн нэр дотор миний гайхамшгуудыг хүртэх гүүр бол гэж тушааж байна. Эзэн Есүсийн нэрээр миний гайхамшгуудыг хойшлуулсан диаволын бүхий л саа тодгорын эсрэг би Эзэн Есүс Христийн цусыг тунхаглан эсэргүүцэж байна. Би Эзэн Есүс Христийн цусан гэрээнд хамаарагддаг. Эзэн Есүсийн нэрээр миний амьдралд ажиллаж байгаа альва хараал бүтлгүүтлийн гэрээг яг одоо би Эзэн Есүсийн нэрээр цуцалж байна, цуцалж байна. Миний хөгжил дэвшил рүү довтолж буй бүх хүч яг одоо устж мөхөж алга бол Эзэн Есүсийн нэрээр. Мэрэг төлөгч ид чидтийн миний эсрэг хэлсэн тарин шившлэг бүр хизээч биелээ олохгүй Эзэн Есүсийн нэрээр. Хорон муу нэгний хүлээлт миний амьдралд хизээч биелээ олохгүй гэж би Эзэн Есүсийн нэрээр тунхаглаж байна. Бузар муу гай гамшиг нь миний амьдрах газарт бүү ойрт хол бай. Эзэн Есүсийн нэрээр. Ямар ч өвчин эмгэг надад бүү ойрт бүү хүр бүх өвчнөөс татгалзаж байна. Эзэн Есүсийн нэрээр. Над руу довтолж буй сул дорон бузар муу сүнсний дайралт бүр яг одоо галдан шатаагд гэж Эзэн Есүсийн нэрээр тушааж байна. Эзэн Есүс минь ээ, миний үхлийн биед ам өгөөч. Би өөрийн биед хүч чадал, сайн эрүүл мэндийг холбон тунхаглаж байна. Эзэн Есүсийн нэрээр. Миний цус ариусгагдсан. Миний яснууд бат бэх. Миний махан бие маш сайн, эрүүл, миний арьс маш үсгэлэнтэй. Миний биеийн эрхтэн бүр Бурхны алдрын төлөө бүтээгдсэн, эдгээгдсэн гэж би Эзэн Есүсийн нэрээр зарлан тунхаглаж байна. Би цагаас өмнө өөхөхгүй. Эзэн Есүсийн нэрээр. Эзэн Есүс минь ээ, босооч. Би зоригдоо хүрч дэлхий дээрх даалгаварлаа гүйцэтгэх чад хангалттай өдөр хоногийг надад өгөөч. Би Эзэн Есүс Христийн дотор эрүүл үр жимстэй амьдралаар амьдрах болно. Би Эзэн Есүс Христийн нэрээр урт удаан наслах болно. Ямар ч эцэг их хүүхдүүдээ өөрийнхөө өмнө оруулахыг хүсдэггүй. Тэднийг цагаас өмнө явахыг хүсдэггүй. Энэ бол миний хувь биш. Би хүүхдүүдээ өсөж үржих хүчирхчийг харах болно. Миний амьдрал, миний гэр бүл санаархах альва гинтийн үхлийн хүчийг би Эзэн Есүсийн нэрээр устгаж байна. Эзэн Есүсийн нэрээр. Эзэн Бурхан минь ээ, босооч. Диаволын надаас хулгайлсан он жилүүдийг надад нөхөж өгөөч. Эзэн Есүсийн нэрээр. Одоо би хулгайч нь хэн болохыг мэддэг болсон. Диавол надад 7 дахин буцааж төлөх ёстой. Эзэн Есүсийн нэрээр. Би эзэн Есүсийн нэрээр амар тайван төвшин амьдралаар амьдрах болно. Ядуурл өлсгөл нь миний хувь биш ээ. Эзэн Есүсийн нэрээр. Бэрхшээл ба зовлон нь миний хувь биш. Эзэн Есүсийн нэрээр. Тэмдэг гайхамшигын бурхан аав минь ээ. Та миний тэнгэрлэг мэс засалч. Та өөрийн хүч чадлаар надад хүрээч. Эзэн Есүсийн нэрээр. Миний дээрээс хальж асгарах тэнгэрлэг ёроолуудыг хааж боогдуулж буй сатаны бүх хаалтууд галдан шатааг шатааг эзэн Есүсийн нэрээр. Миний амьдрал дах альва самуурлын тойрог бүр эзэн Есүсийн нэрээр задарч сарниж алга бол. Миний сүнсийг түгдсэн, боомлсон бүхнийг би эзэн Есүсийн нэрээр эвдэлж, онгойлгож, мулталж байна. Яг одоо нэг онгоо мултар эзэн Есүсийн нэрээр. Тогтон зогсон байдлын сүнсийг яг одоо эзэн Есүсийн нэрээр би амьдралаасаа устгаж байна. Бүх төрлийн хязгаарлалтын сүнсийг би яг одоо эзэн Есүсийн нэрээр устгаж байна. Би алдраас алдар руу шилжих болно. Эзэн Есүсийн нэрээр. Миний үхлийг хүссэн хэн боловч өөрөө унах болно. Намайг ил далд эсэргүүцэгч хэн боловч миний өмнө унах болно. Намайг унгаахыг хүсэх хэн боловч өөрөө унах болно. Эзэн Есүсийн нэрээр. Миний хүч, баяр хөөр, итгэл найдварыг сорхоор хулгай хийхээр ирж буй дайсны бүх төлөвлөгөө хүчийг би эзэн Есүсийн нэрээр хүчингү болгон устгаж байна. Яг одоо эзэн Есүсийн нэрээр би диаволын залмихыг илчлээ зогсохгүй, түүний бүх системийг нурааж байна. Эзэн Есүсийн нэрээр би зарлан тунхаглаж байна. Намайг эсэргүүцэх хэн боловч намайг дуулууртай дагагч болж өөрчлөгдөх болно. Эзэн Есүсийн нэрээр би гэр бүлдээ ерөөлийн анхдагч нь байх болно. Эзэн Есүсийн нэрээр би хэний ч хүлээгээгүй, хүрээгүй тэр газар хүрэх болно. Эзэн Есүсийн нэрээр би эзэн дотор хүчийг олж үйлдэл хийх болно. Би Бурхны хаанчлалын санхүүтэй хүн. Би Бурхны хаанчлалын санхүүгээр тослогдсон. Би хаанчлалын санхүүч эзэн Есүсийн нэрээр. Би Бурхны өргөөнд хүч чадлын баган байх болно. Эзэн Есүсийн нэрээр. Би Бурхантай байгуулсан гэрээгээ хизээч орхихгүй. Эзэн Есүсийн нэрээр хизээч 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 орхихгүй. Би зарлан тунхаглаж байна. Би бол иш үзүүлгийн хүн. Би бол амьд Бурхны элч төлөөлөгч хүн. Би бол Есүсийн хаанчлалын иргэн хүн. Өнөөдрийн залбирал дуусахаас өмнө эзэн минь ээ, таны тэнгэр элч нар миний өмнөөс хөдөлгөөнд орж, миний урд орж үйлдэж эхлэх болтугай. Эзэн Есүсийн нэрээр залбирсан залбирал бүр минь сонсогдсон, тунхаглал бүр минь батлагдсан. Эзэн Есүсийн нэрээр. Амен. Халелуя. Халелуя.